Баярын мэнд хүргэе. За Ийм гоё баярлалаа. асуултаа Баярлалаа. хит ингээд ороосэй гэж оруулж байгаа. Тэгээд за нүхрийн малгай гэж вэ? За малгай би чинь 10 одоо 18 он 60 мянга авсан. За баярлалаа. Дотор өмсөн цамц Энэ бас нэг нэг 50 бас л нэг 50 60 мянга авчихсан. хос дээлтэй биш үү? Тэгээд нөхрийнхэн дээлийг асууж байна. А энэ нь болохоор ер нь бол одоо үнэлэгчдгүй дээжл байна. Манай хадам ээж одоо гараа гаргаж. Нөгөө жодоо шүдэг хэд вэ? А энэ талбай шүтэг болохоор манай одоо аавын төрсөн дүн улсын агч цогыг гэж байна барилдаг. Тэгээ аймгийн аслан болж байхдаа өвчсөн талбай шүтэг. Одоо залгамжиж ирж байгаа гэх юм. Аа тийм. За гутал нь Энийг бас ихнэр авч өгчээсэн. Би үнийг биччихэ. Нэр бэлгэлжээсэн. Тухайн үед 750 мянгаар одоогоос 10 жил авчихсан. За за баяр бандагцсан. Хэдэн төгрөгөөр авч ирсэн бэ? Тэгэхгүй одоо энэ хэдэн төгрөг авч ирсэн. Би чи ер нь их ойр ойрхон салдаг юм тэгээд яг дээр авчихсан. Аа за баярлалаа. За ингээд ийм гоё үзэсгэлэнтэй бүсгүй явсан. За толгойн чимэглэл хэд вэ? Баярлалаа. Тухайн үед 75 мянга гэж одоо хурмаа хийхдээ ихэд одоогоос 6 7 жилийн өмнө авчихсан байдаг. Оо ямар гам юм бэ? Эм гэнэ хэд вэ? Эмэг болохоор энэ солонгос салт. Одоо нэг 800 900 ч юм уу. Сайн мэдгүй. Тухайн үед бол нэг тиймэрхүү үнэтэй ахаа авчихсан. Окей. Дотор нь өмсөн цамц Говийн ноолорон кашмирын цамцаага. Энэ бол одоо нэг 600 орчим мянга юм уу? Урт халаажлахаар. ямар гоё цүнхтэй цүнхэн Аа цүнх ихтлгүүрээс бас хүмүүс авч бэлгэлжсэн юм персод руу. Энэ персод руу ингэ байгаа. Тийм. Окей. За дотор өмсөн тэрхүү нь А чика болохоор зүгээр одоо монголоор бол нэг 30 мянга юм уу? Зүгээр нөгөө даавн чика. гутал нь хэд вэ? Гутал H&M-ийн гутал. А 3000 йенээр авчихсан. Аха. Окей. Энэ нөгөө миний баян зүүж удаг ингээд ингээд скус гэх юм уу? Сахиус гэхээс илүү нөгөө одоо манай ээжийн ээжийнх нь ээж ээж гэх юм уу? Манай эмээгийн эмээ утааг өмнөөс аавд авчирч өгөөд манай аав надаа биш үү? Нөгөө нөгөө 108 бурхтын толгоотоо гэд ингээд нөгөө юу шүмшилж авчихсан юм байна. Ингээд нэг тийм ариун Зүг үү. Гоё юм шүү дээ. Энийг бол баян Утсыг зүгээр. асууж байна. Хүмүүсээс утсыг асуусан байгаа. Миний утас болохоор тухайн үед сая 800 мянгаар авчихсан. Тийм, зипли. Минийх эндээс одоо iPhone 16 21 мянга. 21 болсон юм. Тиймэрхүү болсон. Окей. За нөхрөөс нь асуучих. Танай л тэр одоо ямар дотор утастай байгаа вэ? Манай ихнэр тийм хөрөө өнгийн бэлтэй байна. Мөн. За хэдээр худалдаж авч ирсэн? Тэрийг болохоор их ч дубаагаас авчиж бэлгэлжсэн. Би баярлалаа. Тэгээд үнсэр гоё хосоод гоё харах хүрч байна. Баярлалаа. Баярлалаа. Сайхан шилээрээ. Сайхан шилээрээ. Одоо үснийхэн зүйл нь зөндөө байна. Үснийхэн зүйл нь хэд вэ? Эм гэн хэд вэ? Энэ болохоор Таван цаг. Аа за за дотор өмсөн цамц нь хэд вэ? энийг болохоор Гурван цагаар авсан. За юу нь хэд вэ? энийг болохоор манай найз Аа окей. Цүнхэн хэд вэ? энийг бас манай найз гэсэн. Нэг хараач. Төрсөн өдрөөр өгсөн. Аа Энэ надад бас нэг хэлцэл. аа окей. За за. Миний тэлээ хэд вэ? Энэ энэ өвдөг энэ ухсаар байсан. Таван цаг. Таван цаг. За за ямар утас вэ? 6 мянга байсан. 2024 нэлээд өглөө. Чи зав. Окей. За энэ хэд вэ? Энийг энийг дайсагаас авсан. Нэлээд. Хэд вэ? Утал хөтлөмдөө хэрэгцүүг авсан. Таван цаг. Таван цаг. Одоо өөр гоё юм байна уу? Түгэн доторх нь юм уу? Тэ баахан Монгол бараа юм зүйл байгаа. Зөв зөндөө юм байгаа юм уу? Зөндөө. Хальт үзэхгүй байгаа. Сайн байна уу? За би ингээ хит юм бэ гэж асуугаа явж байгаа байхгүй юу? Таны дээл ямар гоё юм бэ штэ. Дээл чи хит вэ? Аа Аа за за дотор хоёр байгаа юм шүү дээ. Үгүй. Урдын буучин ариун Ааха. ариун Самсан хэд вэ? Долгион буучин баярлалаа. 150. За одоо та бүхэн Ямар гоё гуталтай юм бэ? Гутал шийдээ. Манай Монголоос ирсэн байгаа нэг урдын дуучин дуучин охин байгаа. Бэлэг. Бага таны өмд Тайз байгаа гэж би бодож байна. Тэгээд Урдын дуучин Бямб цэндийг одоо өрөх гэж байна. Та бүхэнд зориулаад. Уран зай. Аа за за. Таны бүлчин гоё юм байна шүү дээ. 30 мянгаас юм уу? За за за. Танд одоо өөр гоё юм байна уу? Утас байгаа юу? О, Ямар утас явж байгаа? 14 Pro Max. Аа за хідээр авч ирсэн бэ? 12 манд авсан. Аа тийм үү. За за. Баярлалаа. Таны дотор өмсдөг дотоод хувцас чиг хийдвэ? Бандах чиг хийдэг юм дээ. Миний мандах чайтай байдаг шүү гэдэг. Тийм үү. За за. За за. Баярлалаа. Сайхан хэлээрэй. Сайн байна уу? За, Ямар гоё малгай байсан. Бүх юм малгаанаас эхлэв. Бахын бэлэг. Аа За. Одоо үнийн сайн. Дээл нь хэд вэ? Ямар гоё. Тэ ээж ойж ирсэн дээ. Вау. Гоё юм. Доторх цамц нь хэд вэ? Цамц одоо Монголоос нэг 20 30 мянгаар авсан. Аа за за. Оо жижиг бүр гоё өөрөгтэй юм биш үү те? Өөрөг энэ өөрөг сая Монгол авахтаа одоо өднөр хийлгсэн. Аа зөв зөв. Сая 300-аар. Хийлгсэн. Оо Энэ дайг болохоор өөг юм дайсан. Оо за за. За ботлын хэд вэ? Бодол бас ах юм билээ. Ахын билээ. За за. Ээж гоё дээлтэй залуу байна. За за орсон баярлалаа. За. Сайн байна уу? Таны ингээд цааш нэг баярын төргий. Сайн сайн байна уу? Бүгдэнд цааш нэг баярын төргий. Баярлалаа. Ямар царайтай хүн бэ? Эцээ хаана байсан бэ? Биш нэг Монгол охин байдаг юм шиг гэх юм дээр цэвэр очиж нэг очиж гэсэн юм. А хидэр хэд байсан? Тэр нь одоо дулаасын болсон ш. Дулаас. Аа за за. Мэдний шилэн хэд вэ? Шилээ одоо Монголоос л захиалгад нэг 100 хавцаа болсон юм болоо. А Монголоос дахиад Эмгэн хэд вэ? Ийм л ихчээсээ нэг гинжтэй тослуулад нэг 3 хавцаа авч ирсэн. Дээл нь гоё юм биш үү? Дээл нь хэд вэ? Би хаас 180 мянгаар. Аа тийм. Дотор өмсөн цамц нь хэд вэ? Дотор самч нь одоо эдийн тийм сими хавцаа авсан юм болоо. За гар утас нь хэд вэ? 14 Pro Max. Хэдээр авч ирсэн? Бас 5 гарч байхад нь 18 мянга тийм хавцаа исэн болоо. Яг гарч байхад нь 2 жил юм байна. Хөнгөн хэд вэ? Порталаас нэг манд өмнө хавцаа авсан. Окей. За тэгвэл өнөөдрийн өмнө дотор хувцсны өнгө нь ямар вэ? Өнгө нь одоо бэж бэж ягаан гэх юм уу? Яна. За за баярлалаа. Сайхан шинжээрэй. За баярлалаа. Сайхан шинжилгээгээрэй.